Олон улсын төсөл хөтөлбөрийн байгууллагуудын үйл ажиллагааны чиглэл, за хэрэгжих хугацаа, мөн одоо төсөл хэрэгжүүлэх хугацаанд орон нутгаар руу, орон нутгийн ард иргэд рүү чиглэсэн ямар үйл ажиллагааг бодитоор хийж хэрэгжүүлсэн талаарх мэдээллийг цуврууллаар хүргэж байгаа билээ. За энэ удаатаа бид Ховд аймгийн засаг даргын тамгын газрын 4-р давхарт үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тогтвортой амжиргаа 3 төслийн Ховд аймаг дахь ажилтан Батсайхантай уулзаж дараах зүйлийг тодруулах гэж байна. Манай төсөл анх хэдэн оноос эхэлж үйл ажиллагаа явуулж эхэлсэн бэ? Ер нь хідээс хідэн он хүртэл одоо хэрэгжих юм төсөл вэ? Доктортой амжиргаа 3 гэсэн одоо төсөл одоо Ховд аймгийн хэмжээнд хэрэгжиж явж байна. Тэгэхээр доктортой амжиргаа 1, 2 гэсэн төсөл өмнө хэрэгцэн байж дарж байна тийм үү? За, доктортой амжиргаа төсөл маань ерөнхийдөө бол Монгол улс хэрэгжсэнээр 15 оноос хойш хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр байгаа. За, та бүгд мэдчихэе багш, ядуурлыг бууруулах гэл хүмүүс тийм үү? Амжиргааг дэмжих гэдээ явж ирсэн. Тэгээд урдны төслүүд бол ерөнхийдөө олон улсын байгууллаганд мөнгөө шууд оруулаад төсөл нь өөрөө өдөрдөн зохион байгуулдаг байлаа. Одоо манайхаар Батцагтаар ядуурлыг бууруулах гэдэг төсөл байсан. За, эхлээд бол иргэдийн амжиргааг дэмжиад ингэ явдаг байсан. За, сүүлдээ бол Монгол Улсын Засгийн газар бодлого барьсан. Олон одоо маш том хэмжээний хөрөнгө оруулалт ирж байгаа энэ төсөл хөтөлбөрийг ерөөсөй харьяалагдах яам хамгийн газрын хайранд авья гэдэг байдлаас. Одоо манай тогтвортой амжиргаа 3 төсөл мэн сангийн яамын хайранд явж байгаа. За, зарим нэг хүмүүс болохоор одоо төслийг болохоор одоо иргэдэд өгдөг их хэмжээний мөнгө босолтгүй тусламжаар зээд өгдөг гэдэг буруу ойлголтыг байдаг л та. Манай төслийн хувьд бол сангийн яам нэрэлэгддэг. А, бид нар аймаг дээр хэрэгжүүлэхдээ бол бүх одоо аймгийн тамгын газрын дарга нь болохоор чадварчлах баг гэж бий болгосон байгаа. Төрийн албаны чадварчлах багийн дарга нь болохоор бидний ерөнхийд нь өдөрдөн зохион байгуулдаг. А, үндсэндээ бол би бол энэ дээр бол зохион байгуулах гэдэг юм уу, ажилчнаар ажилладаг. За, сангийн яамд яагаад холбогдсон юм бэ гэхээр доктортой амжиргаа төсөл хөтөлбөр байна болохоор орон нутгийн хөгжсөн сангийг 100% хариуцдаг. За, 100% хариуцдаг нь яа гэмээр гэхээр хэрэгжилтэн дээр нь, хяналт дээр нь дандаа аудит гэж явдаг. За, Ховд доктортой амжиргаа төсөл нь улсын хэмжээнд болохоор 330 сумд хэрэгждэг. А, яг 17 сумаа бол би өөрөө хариуцдаг аминд ороод. Тэгээд энэ сумнууд дээр хэрэгжиж байгаа энэ төсөл хөтөлбөрүүд нь болохоор яг бол орон нутгийн хөгжсөн сангийн 60% сум орон нутгад хэрэгждэг. А, тэн дээр хяналт мониторингийн сайн одоо ажилласан орон нутгийн хөгжсөн сан дээр сайн хэрэгжүүлж байгаа сумуудад нь бол манайх өгсөн мөнгөний дүнгийн 25% уруулшуулдаг. За, сумын засаг захиргааны тамгын газар болон иргэдийн хурлынхан бол маш сайн ойлгодог. Тэгээд аймгийн төвийнхэн бол ерөнхийдөө бас муу хэрэгжиж байна удаа гэж би хараад байгаа. Яагаад тэгэхээр бол энэ орон нутгийн хөгжсөн сан хөгжсөн сан гэдэг юм байна. Өөрө болохоор 6 үзүүлэлтээр одоо үнэлж дүгнэдэг. За, 6 үзүүлэлт нь юугаар үнэлж байгаа? Хамгийн нэг номер нь болохоор орон нутгийн хөгжсөн сан болохоор олон нийтийн оролцоо. Иргэдийн оролцоотой л орон нутгийн хөгжсөн сан хэрэгжих хэрэгтэй. Тэгэхээр сум орон нутаг та нар анзаарч байгаа 17 онд би ажилласан. 17 оноос хойш орон нутгийн хөгжсөн сангийн мөнгөн дээр бол одоо бид нар яг аймаг болгонд орон нутгийн хөгжсөн сан дээр сум тогтвортой амжиргаа төсөл байна. Оронтой батлаа сум болгонд орон нутгийн хөгжсөн сан хариуцсан мэрэгжлэлтэй болгосон. Ямар ба нэг юм чинь эзэнтэй болохоор одоо хэрэгжилт нь бол арай шатнууд ахдаг. Орон нутгийн хөгжсөн сангийн урд нь бол төлөөлөгчнөр бол урдны жилдүүдэд 17 онд намайг ороход сумын засаг захиргааны нэгж орон нутгийн хөгжсөн сангаар юу хийх хэрэгжүүлэхээс мэддэггүй байсан байхгүй. Тэгээд 17 оноос бол сангийн ам журам гаргасан. Орон нутгийн хөгжсөн сангийн журам хэрэгжүүлчихсэн. Яагаад тэгэхэр орон нутгийн хөгжсөн сангийн журам хэрэгжнэ гэдэг чинь журамтай болно гэдэг чинь тодорхой хэмжээгээр орон энэ төсөл хөтөлбөрийн мөнгөнүүд үр дүнтэй загшин зарцуулагдана гэсэн үг. За, Монгол улсын хэмжээнд нийтдээ бол нэг 288 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтыг одоо Дэлхийн банк хариуцдаг. А, манай төсөл болохоор өөрөө Дэлхийн банкны санхүүжилттэй Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй ордог. Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилт гэдэг нь болохоо жилд нэг 6 сая доллар одоо хэрэгэлт юм байна л дээ. Та тэн дээрээ болохоор яг хөхөр бид нар бас хажууд нь төрийн албаа агчдаг чадварчлах. Ийм хоёр чиглэл үүдэг. Орон нутгийн хөгжсөн сангийн мөнгө гэдэгэд одоо бидний хилж ажилласан сурсанаар бол тендерийн тендер одоо суман дээр тэдний ахтун тим тендер авчлаа, үр дүнгүй хэрэгжлээ, иргэдэд нийцтэй юм хэрэгжилсэнгүү гэдэг. За, бид нар энүүн дээр юуг нь анхаарах хөхөр орон нутгад орж байгаа орон нутгийн хөгжсөн сангийн мөнгийг олон нийтийн оролцоотой хэрэгжүүлъя. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь төлөвлөлттэй байя. Сум орон нутгад яг хэрэгцээтэй юмд нь төлөвлөлт зарцуулъя. Гуравдугаарт нь тэр хэрэгжиж байгаа юмд нь ил тод байдлыг, иргэдийн ил тод байдал байя гэдэг үг.
За дараа нь гүйцэтгэл дээр. Гүйцэтгэл нь хэр ирсэн, ямар компани авсан, ямар үр дүнтэй ажилласан гэдэгтээ одоо сангийн амнаас мониторинг хийдэг болсон. А тэрийг бол би одоо иргэдэд оролцоо, иргэдэд санал авчид өг гэдэгтээ сум болгон дээр очиж ажилдаад хяналттай. Дараа нь хяналт шинжилгээ үнэлгээ. Хяналт хийж тэр чинь. Үр дүнтэй төлөвлөсөн юм уу? Үр дүнтэй хэрэгжиж байгаа юм уу? Үр дүнтэй одоо иргэд нь оролцоод байгаа юм уу гэдэг. Хамгийн эцсийн баримт тэр энэ орон нутгийн хөгжил сангаар хэрэгжсэн юм нэг өмчт бүртгэж авч байгаа юм уу? Эзэнтэй болж байгаа юм уу? За жишээлбэл одоо дарив сум дээр ихэд 50 сая төгрөгөөр худаг барьдаа гэж боддё тийм үү? Худаг эсвэл мал угаах байна барьлаа. Бид нар миний бидний нийгмиг мууд зуршид байгаа аймгийн улсын хэмжээгэлч. За бүтээт худаг хийлээ. Иргэн энд худаг хийхгүй л болохгүй наа гэд хийлгсэн мөртлөө 3-4 жил ашиглаж байгаа л эвдэл гимтэл саатал болохоор хинч засдггүй. Нөгөө ашиг хүртгэж байгаа малчт нь болохоор төрийн юм гээ хайчдаг. А төрөнд болохоор ашиг хүртэж байгаа хүмүүс нь хэрэгжилж байгаа юм чинь гээд мэдээс сум орнууд төх бараг 100 гаруй худаг байгаа. 100 гаруй худагийг хаана нэвтэрч байгаа, хаана яаж байгаа гэх. Тэгэхээр нөгөө өмчд бүртгэлгүй болохоор ингээд асуудал үүсдэг. За ийм 6 үзүүлэлтээр сангийн амныг жилийн гүйцэтгэлийн үнэлгээ, хөндлөнгийн аудит үнэлгээ 6 сар болгонд ирсэн мөнгөн дүн дээр аудит хийдэг болсон. За аудитыг юу гэж хийхвэр сангийн амны журам журмын дагуу хийж гэнэ. Орон нутгийн хөгжил сангийн журмын дагуу хийж гэнэ үү хийхгүй юу гэдгийг үзэж байгаа. Тэгээ 17 оноос хойш бид нэр явснаас болоод одоо сумууд бол айгүй аттайхан болоод байгаа. За энэ аттайхан болж байгааг юу болохоор бид нэр аттайхан болж байгаа ч бас уг нь бол бид нар бол 22 онд энэ төсөл маань дуусах байсан. Тэгээ засгийн газрын хурлаанаар ороод 23 оны 10 сар хүртэл одоо 22 оны 10 сар хүртэл одоо бид нэр 10 сар хүртэл дахиад нэг ажиллаад үзье. Энэ нэг Монгол улсад сууршиж байгаа дэлхийн банк ч гэсэн өөрөө бас нэг аудит судалгаа хийсний үндсэн дээр энэ бол Монголд маш сайн хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр байна. Энэ сууршиж байна. Энэ дээр нь цаашаа нэг ахаад нэг жил явуулчих юм бол Монгол улс бие даагаад орон нутгийн хөгжил сангаагаар хэрэгжүүлээд явчих боломж бололцтой байна. За урд нь бол одоо засгийн хааны нэгжийн үед болохоор та нар ч гэсэн мэдж байгаа сум орон нутгаар нийгмийн хэд заавал яамнаас зөвшөөрөл аваад явсаар агаад нөгөө хаалгаа солихч бүр төв болдгоос юм бол одоо сум өөртөө захиран зарцуулах хэрэгтэй. За манай аймгийн хөвд нэг давуу тал байгаа. Энэ жил орон нутгийн хөгжил сангийн урд нь бол олон жил манайх аймаг 70% нөөдөг. Одоо та нар мэдчихэж байгаа төлөөлөгч нар нэг 100 багуудаараа нэг мөнгө төгөө тавиад тэр багууд нь сайн хэрэгжсэн ч юм байхгүй төлөөлөгч нь тойрогтой тавьсан мөнгө гэдэг ч юм уу. Төлөөлөгч нь болохоор одоо тодорхой хэмжээгээр бид нар сум багандаа юм хийнэ гэж одоо жишээлбэл одоо 200 төгрөг гэдэг хашаа машаа гэдэг явдаг байсан бол одоо болсон. Бүх төсвийг сум руу зохиов. Энд 7 тэрэм төгрөгийг та мэдчихэж байгаа хэрэгдээ уралдал дээр 7 тэрэм төгрөгийг сум руу шилжүүлсэн. А тэгэхээр сум орон нутгад бүх ирхийн нөхөр сум орон нутгийн өөрө худалдаа авалтын хийн. Одоо сум орон нутгийг яг хэрэгцээтэй юм хийх боломж нь үүдчихэж байгаа байхгүй. Манай аймаг шиг орон нутгийн хөгжлийн сан ирхийн 60% хэсэг аймаг байхгүй. Хуучин хуулиараа аймаг 70%, сум 30% гэдэг байж байгаа. Тэгээд сан манай бас нэг давуу тал байгаа. Одоо төрийн сан төсөв ерөнхий захирал засаг даргаын одоо захирамз гарч сум орон нутгад болгонд орон нутгийн хөгжлийн сан хариуцсан мэрэгчлэлтнүүдийг ажиллуулж байгаа. А бусад 21 аймагт бол орон нутгийн хөгжлийн сан хариуцсан мэрэгчлэлтэн байхгүй. Бид нар дотоод нөөц үйлчлэлээ. А тэр хүн бол ганцхан орон нутгийн хөгжлийн сангийн ажилт хийгээд байж байгаа биш. Соёлын төв, номын сан одоо нэг сумуудт нэг тим нэг орхидж байгаа нэг тэдний нэгтлэн давхар хийж байгаа. За ийм байдлаар ингээд явж байгаа учраас хүмүүс бол одоо энэ төсөл хөтөлбөр дээр бол би манай төслийн хувьд бол орон нутгийн хөгжлийн сангийг бол 100% хариуцсан байна. Орон нутгийн хөгжлийн сан дээрээ бол иргэд та бүгд өөртөө сайн оролцох юм бол орон нутгийн хөгжлийн сан та хэдийн одоо аятай тухтай амьдрах нөхцөл бүрдүүлсэн мөнгө шүү дээ энэ чи тийм ээ. Энэ дээр бол та хэд маань нөтгтэй оролцоод иргэний оролцоотой сайн байх юм бол зөв бүтээн байгуулалт хийгээд зөв яваад ах боломж болцоо байна гэдгийг харж байна. За энэ дээр болохоор ингэж байгаа 17 онд бол жилийн гүйцэтгэлийн үнэлгээ гэхэд чинь зөвхөн ингээд сум сумаараа байгаа. За алтаас за жаргалан сум дээр хойлоо үзээд та тийм ээ. Жаргалан сум дээрээ болохоор энэ дээр жаргалан сум ийм байгаа. 2017 онд жил орон нутгийн хөгжлийн сан 100% гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхэд 17 онд жаргалан сум 35% авчихсан байхгүй. Тэгэхэд 35% авсан хэрнээ
35 оноо гэхдээ тэр үед 17 онд ороход бүх аймагуд одоо жилийн гүйцэтгэлийн үнэлгээнд урамчлуулалт авч чаддаг байхад 60 сум 35 оноо хахад бусад аймагуудыг бол арай гайгүй байсан байна гэдэг 10 сая төгрөний урамчлуулалт манай юунаас авсан юм. Сайн засагтал үр дүн зөвсөн урамчлуулалт гэдэг юм манайх хэрэгжүүлдэг. Засагтал нь сайн тэгэд үргэдэд оролцуулсан үр дүнтэй хийсэн юм бол урамчлуулалт олно гэж байгаа. За 60 сум болохоор 17 онд болохоор 35 оноо авч 18 онд болохоор нөгөө урамшуулал авчихаараа бас юу байгаад эрэх жилд дахиад сангийн амны үндэгээр 33 ингээд дээшээ доошоо ингээд хэлбэлзээд. За 19 онд болохоор 49 оноо авсан байна хаахгүй. 49 оноо авахад манайх урамшуулал өгөөгүй. Яасан гэхээр жил эрэх тусам орон нутгийн хөгжил сан чинь ахиу байгаа чинь манайх урамшуулалынхаа нөгөө босхойг өндөрцгөөд яваад байх гэсэн байхгүй. Тэгээд 19 онд гэхэд чинь 49 одоо 49 оноо аваад тэгээд 18 онд бол 49 оноо, 19 онд болохоор 54.6% оноо авсан. За энэ урамшуул чинь үнэхээр хэрэгтэй юм байна. Та бодоод үзвэл суманд бол 10 20 сая төгрөг зүгээр нэг төслөөс сайн ажиллаа гэдээ урамшуулал өгөхөд чинь тэрүүгээр 1 2 багийн мал гох байхны асуудлыг шийдчих боломжтой. За 19 онд болохоор 60 сум агссан. Яагаад тэгэхээр бидний манай төслийн хувьд болохоор 60 сумтай ойрхон байдаг учраас өдөр тутам очиж ингэж орон нутгийн хүн сан ийм шүү, тийм шүү гэдэг байдлаар ингэ ханддаг. Тэгэд 60 сум одоо 19 онд бол 54% оноо авсан байна. Тэгээд 20 онд болохоор 55.5% оноо авсан байна. 21 онд болохоор ерөнхийдөө 60% оноо авсан байна. За ингээд ерөнхийдөө бол агсан төвшөнд байгаа. Гэхдээ 60 сум бол одоо яг одоо орон нутгийн хүчин сан дээр бол 100% гүйс. Энд чинь 100% байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр 50% л ажиллаж гэнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр өшөө цаашаа ажиллах боломж олцоо бол байна. Энэ жил та нар бодоод орон нутгийн хүчин сан дээр 60 сум 300 сая төгрөгийг захиран зарцуулдаг байсан бол энэ жил тэр мөнгө гар болно. Тэгэхээр бид нар улам л одоо энэ иргэдийн хяналт, энэ хэвлэл мэдээлэл иргэд чинь бас хяналтаа тавьж иж энэ орон нутгийн хүчин сан гэдэг чинь бидний аятай тухтай нөхцөл байдлыг бүрдүүлэх мөнгө шүү. Хэрэггүй мэтээ зараасаа гэдэг үгнээс иргэд л хяналтаа тавих хэрэгтэй байхгүй. Доктортой хэмжиргээ 3 төслийн хувьд бол орон нутгийн хөгжлийн сангаар одоо хийгдэж байгаа хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын чиглэлийн санхүүжилтийг бас Монгол Улсын сангийн амтаа хамтран одоо шийдвэрлэдэг гэдгийг бол энэ яриан донцоллоо. Тэгэхээр энэ төслийг одоо үр дүнтэй хэрэгжүүлэхэд орон нутгийн ард иргэдийн оролцоо хамгийн чухал гэдгийг төслийн одоо ажилтан Батсайхан онцолж байна. За дээрх одоо төсөлтэй холбоотой, үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг авахыг хүсвэл манай дэлгэцний одоо даавар гарч байгаа утсаар доктортой амжиргаа 3-т одоо төслийн хамт олонтой холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой гэнэ удаагийн нэвтрүүлгээрээ онцон та бүхэндээ хүргэе.